болон Юдагийн гэрийн талаар өөрийн альцсан сайн үгийг би биелүүлэх өдөр ирж байна гэж эзэн тунхаглаж байна. Тэр өдрүүдэд болон тэр цагт би Давидын зөв шударга мөчрийг гаргана. Тэрээр газар дэлхий дээр шударга ёс болон зөв шударгыг гүйцэтгэх болно. Бүхэл бузар булаа гим нүглээс ч угааж авах болно. Бурхан чамайг өөрийн амар амгалан хийгээд өөрийн үнний бялхалтаар дүүргэх болно. Энэ хотод, энэ үндэсний хот дотор ноёрхсон таны сайн сайхан хийгээ таны амар тайвны улмаас үндэснүүд чичрэх болно. Үндэснүүд эмээх болно. Халлелуя. Үндэснүүд энэ газрыг хараад танд алдрыг өргөх болно. Мөнхав, бид нар таны үгийг энэ хот руу дамжуулан хэлж байна. Энэ хотод бүхэл төрлийн цэвэрлэгээ хийгдэх болно. Бүхэл төрлийн цэвэрлэгээ итгэдэг, итгэдэггүй, сүм чуулган зүгээр дэлхийн байгууллагч бай, төрийн байгууллагч бай, засаглах газар бай, гүйцэтгэх газар бай, ямар ч газар байсан, хамгийн дор газраас хамгийн дээр газраа хүртэл мөнх бурхан цэвэрлэх бөгөөд тэр хинээс ч зөвшөөрөл авахгүй, тэр хинээс ч асуухгүй, тэр хинтэй ч зөвлөхгүйгээр тэр өөрийнхөө зүрхэнд тогтоосон шийдвэрийн дагуу, төлөвлөгөөнийхөө дагуу айл гэр бүл болгон л орж ирэх болно. Тэр үнэхээр хүн оршин тогтнож байгаа газар болгон л орж ирэх болно. Яагдгүй эзэн өөрөө энэ үгийг айлдж байгаа учраас энэ хот бол түүний хот юм аа. Энэ хот бол түүний хот. Энэ хот бол монголчуудын бөгөөд монголчууд Христийг, харин Христ бол Бурхных үлээ. Харьяалынхаа дагуу ажлууд хийгдэх болно. Харин энэ хот дотор орогногч, энэ хот дотор ямар ч эзэмших хувь байхгүй нэгнүүд зайлх болно. Зайлж
ирж арилах цаг нэрсэн учраас халлелуя. Тэм учраас бид өнөөгдөө танд бүх алдрыг өргөж байна аа. Энэ бол бидний амнаас гарч байгаа таны бидэнд өгсөн үг мөн билээ. Тэм учраас энэ үндэстэнд 408 зохист таны хэлсэн үг ямар ч саадгүй очоод үржимсээ ургуулад тэгээд буцах ёстой. Халлелуя. Тэм учраас бүх Монгол орон түн дотор багтдаг бүхэн бүх бүтээлүүд нь хүнээс авахуулаад зүгээр ус гол горь хад чулуу юу ч байсан ан амтан бүх зүйл уус нуруд тов дов толгод бүгд мөнхийн бурхны аврал ирж байгаа учраас бүгд баярлагтун. Мөнхийн бурхны аврал түүний амар тайван хийгээ түүний эдгэрэл түүний үнний бялхал ирж байгаа учраас энэ үндэстэн баярлагтун. Учир нь эзэн энэ өглөө өөрийгөө ингэж илчилж байна. Тань баярлалаа аа. Бид нэр итгэмжгүй байсан ч та бол итгэмжт. Таны үг заавал биелээ олох болно. Харин тэр үгийн биелэлийг харж байгаа нүд бүхэн өрөөлтөө. Амен. Тэр үйл явдалд оролцож байгаа хүн нэг бүр өрөөлтөө. Бурхны мутраар бүтэж байгаа бүхэн дотор яваа хүмүүс өрөөлтөө. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Цэмрэс суцгай. Бид нэр Ирэмэ 33 лөө эргэж ирэн тэгтээ эхлээд 2 дугаар Тимоти гаргая. Хоёр дугаар бүлэг. Пулас Тимотед өгсөн тушаал байгаа. Иймд хүмүүс чи Христ Есүс дотор буй нэгүсэлд зоригтой байхтун. Олон гэрч нарын өмнө надаас сонсон зүйлсийг бусдад заах чадвартай итгэмжит хүмүүст даатга. Христ Есүсийн сайн зэрэг адил надтай хамт зов. Ямар ч зэрэг зэрэгт татагчтай таалагдахын тулд өдөр тутмын амьдралын хэрэгт хутгалддаггүй. Хэрэг хин нэг нь барилдахтаа дөрмийн дагуу барилдахгүй шагнал авахгүй. Шаргу зүтгэдэг тариач нь эхлээд ургацаа хүртэх ёстой. Миний юу хэлж буйг эргэцүүлэн бод. Учир нь эзэн чамд аль бүхний дотор ойлголтыг өгнө. Миний сайн мэдээний дагуу Давидын үр сад болох үхэхстээс амьлуулагдсан Есүс Христийг санаарай. Үүний адил би гэмт хэрэгтэн адил хүлэгдэж зовлон эдэлж байгаа боловч Бурхны үг хүлэгдээгүй. Энэ шалтгааны улмаас Христ Есүс дотор авралыг мөнх алдрын хамт тэдэнд авахуулахын тулд сонгогдсон хүмүүсийн төлөө би бүгдийг дэвчнэ. Энэ бол итгэмжит үг юм аа. Учир нь хэрв бид түүнтэй хамт үхсэн юм бол мөн түүнтэй хамт амьд байх болно. Хэрв бид дэвчвэл мөн түүнтэй хамт хаанчлах болно. Хэрв бид түүнийг үгүйсгвэл мөн тэр биднийг үгүйсэх болно. Хэрв бид итгэмжтэй байгаагүй бол тэр итгэмжт хിവэрэ байна. Учир нь тэр өөрийгөө үгүйсгэж чадахгүй. За, үнэхээр мөнөгийн хилсэнчлэн иш үзүүлгийн үгсүүд гарцаа авахгүй ажиллаа хийж байна. Бидний хүсэж байгаа замаар явах албагүй. Яа дэвэл бид нар буруу харж байна л гэсэн үг. Харин болж байгаа бүхнийг иш үзүүлгийн үгс 2016 түүний хийн гэсэн амласан мөн урд нь танд хилжсэн тэр бүх үгсүүдийн шугам дотор гэрэл дотор нь харах юм бол бурхан яа харахгүй бидний зүрх сэтгэл дотор гүнийхэн ажлуудыг хийж байгаа бөгөөд тэр амласан л бол зүрх шилжүүлэх мэс засла хийх л болно. Зүрх шилжүүлэх мэс засл хийх юм тулд өвчтөн удаан хугацааны урдчсан эмчилгээнд орох ёстой байдаг. Зүгээр л за маргааш би чамд нэг зүрх олчлоо чи маргааш хүрээд ирээрэ. Тэгээ юу аах вэ? Ерөөс ингээл аваал тэгэл оронд нь зүрх тавиад тихгүй бах. Тихгүй байх гэж би бодож байна. Дор хайж
жил. Магадгүй тэрнээс урт хугацаа, за 6 сар дор хаяж. Ямар ч хэсэн, за одоо би ингээд энэ зүрхийг идэхгүй байхаа. Тэр хүнийг бүх биеийн байдал ерөөсөө ямар л одоо тэ хүндрэл гарч болох уу, ямар бас илүү таатай нөхцөл байна, бүгдийг шинжлэх байх, бүгдийг судлах байх, олон зүйлийг нээж илрүүлэх байх, хүлээх хэрэгтэй бол хүлээх байх, тэр явцтай тэ тэр мэс засалбарт хэрэгцээтэй бүхэл нөхцөлийг тэр хүний бие дотор үүсгэх байх. Тэгжээж тэр зүрхийг шилжүүлэн суулгах байх. Мөн өвчтний санаа сэтгэлийг бэлтэх байх. Мөн өвчтөнд энэ хагалгаа ямар чухал болохыг, мөн ямар аюултай болохыгээд амжилттай болоход тэр хүний зүтгэл ямар хэрэгтэй болох. Ерөөсөө ямар том багаараа ажиллах, ажилбар болохыг бас ярьж өгөх байх. Тэгээ бүх хүн хүлээх байх тэр өдрийг. Тэм учраас Бурхан бидэнд 2016 онд би чиний зүрхийг өөрийнхөө зүрхээр сольж өгнө гэж амласан бол тэр сольж өгнө гэсэн үг. Тэр энийг хийнэ л гэсэн үг. Итгэнүү байна уу? Юурээс хамаагүй штэ. Бурхан бидний итгэх эсгээс шалтгаалж ярьдгүй байхгүй юу? Ингээ хэлчүүл энэ итгэх болов. Энэ үндэстэнчтэй ер нь бараг л итгэхгүй баха. Энийг байж байгаа царайг энэ итгэхгүй. Харин энэ итгэх баха. Тэгэхээр би энэнлүү нь ярий. А энэнлүү нь бол би яриад дими баха. Гэсэн бол тэр өнөөдрийн хүртэл тэр хинлүүч юуруч ярихгүй байх байсан. Яа тэгвэл түүний үгийг хүлээж аваад зохистой ургуулж чадах тийм хүн, тийм бүтээл гэж түүнд ерөөсөө олдохгүй байлаа гэж Давид дуул дээр бичсэн баа. Тэгээ эзэн дэлхий рүү тонгоогоо харахад сайныг үлддэг хүн нэгч байсангүй гэсэн баа. Чухам байгаагүй учраас тэр заавал дээрээс хин нэг доош нь буулах хэрэгтэй байсан. Тэгжээж доор байгаа хүмүүсийг өөрлөгөө дээш нь татах хэрэгтэй байсан байхгүй юу? Тэгм учраас өнөөдөр бид нар эхлэхдээ л түүний үг би бас дээр нь сүнс гэж хэлмээр байна. Яагаад гэвэл сүнсгүй үг бол үхмэл. Харин үг сүнстэй бол тэр ам. Ам хадгалы, амар амдри, ам миний дотор амьдрсан хിവэрэ байгаасаа гэвэл сүнсгүй үг байж болохгүй. Тийм учраас Пол Тимотед хэлэхдээ би чамд заасан, би чам дээр гар тавьсан, би чамд бүгдийг хэлж өгсөн. Харин эзэн чамд аль бүхний дотор ойлголтыг өгөөсэй гэж. Ариун сүнс чиний дотор ажиллаа хийхгүй юм бол би чамд 1000 заагаад нэмэргүй гэсэн үг. Заавал ариун сүнсний оролцоо энд хэрэгтэй байна. Тийм учраас үг ба сүнс бидний дотор ажиллаа хийхгүй юм бол бид нэр харахгүй гэсэн үг. Би бодлоо. Бурхан ялсан. Тэр ялах гээд байгаа юм биш. Тэр ялнач гэж байгаа юм биш. Тэр ялсан. Тэр ялахтаа тийм ээ. Диавлыг ингээл диавлыг ялахын тулд тэр хамаг хүчээм бараал, хамаг аймаа цуглуулаад ёстой бүр ингээл аймаар юм болоогүй. Тэр зүгээр л хүүгээ илгээсэн хүүн зүгээр л загалмай дээр хамгийн өр Бурхан хамгийн арчаагүй байдлаараа дайсныг алсан байхгүй юу? Бурхан хамгийн арчаагүй, хамгийн өрөвдмөр, Бурхан юу ч хийхгүй байхад л дайсан үгсэн байхгүй юу? Дайсан ялагцсан гэж боддоо та нар. Түүнээс ш Есүс загалмай дээр цавдлагдал тэгэл сая жива тэнгэр элчүүд хурж ирээл диавлыг алаад Бурхан сая ёо ёо арай гэж энийг яллаа гэсэн гэж та бодож гин үү? Тийм биш. Есүс зүгээр л зүгээр байх хэрэгтэй л байсан байхгүй юу? Зүгээр л загалмай дээр өлгөгдөөл юу ер тэрийг эсэргүүцэхгүй л байх хэрэгтэй байсан. Зүгээр л дуулууртай байх хэрэгтэй байсан. Тэгэхэл юм бол диавол сая ялагдах хэрэгтэй байсан. Харин диавол бодохдоо би энийг хадчих юм бол бүх хүний нүдэн дээр үнийг ичгүүр болгох юм бол бүх хүний нүдэн дээр үнийг хинч биш болгох юм бол бурхны хүмүүс бол бүр сураггүй шүү дээ. Бурхны хүү байтгаа зүгээр л загалмай дээр хинч биш зүгээр новш адгийн шаар адгийн нүгэлтэн хаддаг байсан. Зүгээр тэгэл хайчих юм бол тэгээ би ялна гэж тэр бодсон байхгүй юу? Тэр тийм арчаагүй. Харин бурхны муухайглал энэ дэлхийг аварсан шиг бурхны тийм бурхан зүгээр хүүгээ хөдөлгөөнгүй байлгаж байгаас та бит хоёрын нэр дээр бичсэн өрийн дансыг загалмай дээр хадаад замаасаа зайлуулаад түүнийг зэвсэггүй олгоод бүх нийтэд чи өөрийгөө ялсан гэж бодож байвал би чамайг зүгээр л чимээгүй байдлаараа нам алсын чамд ямар ч зэвсэг байхгүй
чамд юу ч байхгүй, чамд ямар ч эрх мэдэл байхгүй. Зевсэг гэж эрх мэдэл шүү дээ. Түлхүүр гэдэг чинь эрх мэдэл байхгүй. Бурхан зүгээр л тэгэл түүнийг ялцсан байхгүй юу? Тэр ингээл тарчлаа, тамаа цагаал мөнхийн улсын хамаг хөрөнгө санхүүг бий болгоод тэгэл ориолол али яах вэ? Би өстой яайтаа байж гэл хамаг тэнгэр илчээд дуу тэгээгүй. Петр хилдэг байдал биш боллоо Есүс. Тэгэхэд Есүс түүнд гэж хэлсэн бэхэр гүйгүй би зүгээр дуудая гэвэл би зүгээр хитэн саяар нь дууднаа. Тэнгэр илчиг би чадна. Би чадна чиг надад эрх мэдэл нь байн чиг тэр хойдгоо аав надад зөвшөөрн. Тэр зөвшөөрн гэдэг нь мэдчихсэн байхгүй юу? Бурхан тэр бурхан хэрвээ Есүсгүй би үхэхийг хүсэхгүй байна. Яг одоо тэнгэр илчнэр хурж ирээд энэ над руу сэлэн бариад дайрж байгаа энэ хүмүүсийг бүгдийг нь алгатах гэсэн бол тэгэл дуусах байсан. Харин тэр сүртэй байдал биш. Харин огт өөр сүргүй байдал дотор дайсан онголтож унах хэрэгтэй байсан юм аа. Ийм учраас Бурхны үг гэдэг бол маш өөрөөр ажилдаг гэдгийг бид нар 2016 онд илүү их харах болно. Бидний амьдрал дээр ч тэр бидний зүрх сэтгэлд ч тэр. Би тэгээ бодчихсон Ирэмья, Изекиэл зэрэг уншиж хахад Бурхан зөвхөн хүн рүү яриагүй. Бурхан хотууд руу ярьсан, Бурхан бүхэл бүтэн овг аймагуд руу ярьжсэн, Бурхан уул руу ярьжсэн, Бурхан толгод руу ярьжсэн, Бурхан гол мөрөн тэр байтугай далай руу хүртэл Бурхан ярьжсэн. Далай чи гүн байж олно, гэхдээ над шиг бол биш. Чи далай заагалахын аргагүй гүн харанхуу усаар хучигдсан байж болно, харин би чиний дундуур зам гарах болно. Чи бол миний мэдлэлт. Тэр Бурхан бол Бурхан ярихад өөрөөр хэлэх юм бол бүх бүтээл сонсдгол ахгүй юу? Бүгд хүнээс ахуулаад хүн биш нь хүртэл түүнийг сонсдог. Бурхны үг тийм үртэмжтэй, Бурхны үг тийм ойлгомжтой, Бурхны үг тийм их эрх мэдэлтэй бөгөөд Бурхны үг бүх цаг хугацааг хамсан байдаг. Бурхны үгэн дотор өчигдөр мөн байдаг, өнөөдөр мөн байдаг, маргааш мөн бүхлээрээ байдаг. Бүгд харин бидний хувьд бол бид нар үг ба сүнсэн дотор явахгүй юм бол бид нар эсвэл өчигдрөөр амьдрна өнөөдрийг үгүйсгэн. Эсвэл зөвхөн өнөөдрөөр амьдрна өчигдөр маргааш хоёрыгоо ерөөсө бодохыг хүсэхгүй. Эсвэл бид нар зөвхөн маргаашаар амьдрна харин өнөөдрөөр амьдарч ерөөсө чадахгүй. Байд тийм байд бидний амьдрал байдаг ш. За тий маргааш гайгүй болох байгаа гэж тэгээд өнөөдөр нэг тийм үйл явдал тохиолдсон гэжсэн чинь манай 60-аад оны үед нэг солир ирж дэлхийг мөргөнө гэд. Тэгээд хүмүүс тэр үхэхээс хойш яаж ч амьдрсан яах вэ гэж маш ихээр архитж яаж ийсэн гэл. Бид нар өнөөдрөө амьдрч чадахгүй бол яг л ийм болно. Яад л өнөөдөр маань бидэнд аягүй чухал байдаг. А гэхдээ өчигдөр өнөөдөр ирээдүй гуруула байж ийж сайн энэ үг ажилт юм аа. Тэгээд Тимотед Пөл маш чухал даалгавар өгж байгаа юм аа. Тэгтээ түрүүн бачаарал хэлжсэн тий. Тимотед ямар нэгэн ажил хий гэж хэлээгүй. Чи ямар нэгэн чи нэг сайн удирдахч болоод нэг сайн ажил хийгээд өгөөч гэгээгүй. Харин түүнийг харгалзахч болгож тавьсан ба. Чи харгалзах ёстой. Чи анхаарах ёстой. Тэгээд чи өөрөө энэ зүйл дээр анхаар гэж яг өөртөө зориулсан. Бурхан бидэнд амьдрал даатгаж өгсөн. Та өөртөө амьдралынхаа боос нь. Та өөртөө амьдралын эзэн нь. Зарим нь амьдралынхаа эзэн байхаа аль үжээ болцсон байх л да. Гэсэн ч уг нь та бол эзэн юм аа шүү дээ. Би бас өөрийнхөө амьдралын эзэн байхгүй юу? Би өөрийнхөө оюун бодлын эзэн, би өөрийнхөө зүрхний эзэн, би өөрийнхөө сэтгэлийн эзэн. Би надад байгаа бүхний эзэн нь би. А миний эзэн бол Христ. Тэгвэл тэр бидэнд юм даатгаж өгтөө. Намайг яаж тэн дотор алхахыг мань бас зааж өгсөн ба. Зүгээр л энэ амьдралыг чи яаж авч явхаа чи өөрөө мэд гэж тэр хэлээгүй. Харин яаж авч явах энэ дундуур яаж гаталж гарахыг чинь би чамд зааж өгөх болно гэж хэлсэн. Пөл Тимотед юу гэж хэлсэн бэ гэхээр Христ Есүсийн сайн цэрэг адил надтай хамт зовоо гэсэн ба. Хэрэв бид нар Англи Библийг харах юм бол чи ямар ч хатуу бэрх хүнд хизүүг
хэцүү дундуур явж исэн Христийн сайн цэрэг мэт бай гэж хэлсэн баггүй. Тэгээ би энэ дээр өнөөдөр ярмаар байна. Нэгдүгээр тэр ямар ч хатуу хөтүү зүйл тохиолдсон гэж байна. За тохиолдох нь бол ойлгомжтой байна тийм үү? А чи тэр дундуур гарч ирэхдээ хэн байх вэ гэхээр Христийн сайн цэрэг вэ гэж хэлсэн баг. Бид нар тэгээ цааш нь ингэж хэлсэн. Ямар ч цэрэг цэрэгт татагчдаан таалагдахын тулд намайг хэн цэрэгт татсан юм бэ? Намайг хэн Христийн сайн цэрэг байхаар дуудсан юм бэ? Хэн гэдгийг та нар мэдж байгаа. Хэн таныг дуудсныг та мэдж байгаа. А мэдхгүй бол мэдж ав. Би тэр намайг татсан нэгэнд таалагдахын тулд өдөр тутмын амьдралын хэрэгт хутгалддаггүй гэсэн ма. Намайг хэн цэрэг татсан бэ гэдэг нь чухал. За би цэрэг юм байна гэдгээ ойлгох нь чухал. Хатуу хүнд бэрх гэж яг Пол юу хэлээд ирсэн бэ гэдгийг бас ойлгох нь чухал. Тэгээ дээрэс нь өдөр тутмын минь хэрэгт хутгалдах гэж юу хэлээд байгаа юм бэ гэдгийг бас ойлгох нь чухал. Би түнд таалагдах уу, тэр надад таалагдах уу гэдгийг тодорхойлох нь бас чухал. Тэгэх юм бол бид нар ямар ч бэрхшээл дундуур гараад ирч чадна. Би өөрөө өнөөдрийг хүртэл үргэлжил ямар нэгэн юм дундуур туулж ирсэн. Тэм учраас нэг айгуусан ойлгож байгаа байхгүй. Та хэд хоёр мэдээж Христээр дамжуулаа бурхны хүү мөн. Гэхдээ та бид хоёрын бас нэг тодорхойлт бол бид нар цэрэг. Тэгээ та төсөөлдөө маргааш тулаан болно. Цэрэг хүн дайнд байгаа шүү дээ тийм үү? Дайнд дуусчвал тэр цэрэг биш болно. Тэр дайнд байгаа учраас мэдээж олон цэргүүд байгаа. Орой болж гээ, эсвэл өдөржингөө байлдлаа. Тэг мэдгүй тэр өдөр янз бүрийн тулаан тулсан бах. Янз бүрийн тулааны хийсэн бах. Зарим газар нь ялсан байх, зарим газар нь ичгүүрт орсон байх, зарим газар нь ялагдсан байх, зарим газар нь зохиулаад авсан байх. Зарим газар нь дайсан гинт дайрсан байх. За ямартай ч та амьд үлдсэн. Харин маргааш дахиад тийм өдөр намайг хүлээж байгаа. Хэрвээ би маргаашийн тэр тулааныг бодож өөрийгөө цэгцлээд өнөөдөр миний дотор овлцож байгаа айдас байж болно. Энэ дайн ер нь хизээч дуусахгүй байхаа гэсэн цөхрөл байж болно. Энэ ер нь юуны төлөө би ингэж яваад байгаа юм бэ гэсэн маш их самуурл байж болно. Эсвэл би шал дими энд ирсэн тэрнээс л олж байгаа, энээс л олж байгаа. Ер нь утга яах гэж би Христэд итгэв бэ? Энд буруутгалууд байж болно. Эсвэл таны хин нэг нь чист ойлгоггүй амтан гэж хэлсэн ч байж болох юм. Мэдхгүй. Та энэ бүхэн сэтгэл зүрхэн дотор ч овлцож байхад та маргаашийн тулаанда бэлэн байх л ёстой. Энэ бүхнийг хажуу тийш нь тавиад биеэс сэксрээд тэгээ маргаашихад тулаанд бэлэн болох ёстой. Цэрэг мөн л юм болов. Би дараагийнхаа асуудал руу ороход бэлэн. Би амьдрал руугаа дахиад л би ороод яагаад гэвэл тэрний үг надад байгаа учраас биднийг барьж байгаа юм чи үг шттэ. Барьж байгаа юм чи ариун сүнс шттэ. Тийм учраас ямар ч хүнд хэцүү зүйл бидний амьдрал тохиолдно. Гэхдээ Пол яг юу хэлжсэн бэ гэдгийг бид нар Тимот 1:2 дугаар бүлэг за ер нь Полийн бичсэн бүхэл загтал дотроос олж үзнэ. Пол өөрөө хизээч өлсгөлөн байхыг хэцүү гэж үзэж байгаагүй. Тэр ерөөсөө махан биеийн зовлон чинээ сандгүй байсан байхгүй. Түүний хамгийн том зовлон юу байсан бэ гэхээр дандаа одоо итгэл нэгтэй тэр ахтүсээс нь тэднээс ирж байгаа дайрал довтлогоонууд, тэднээс ирж байгаа тэр гүжирдлгүүд, тэднээс ирж байгаа тэр халдлагууд түүнийг маш ихээр зовоодөг байсан. Харин тэр юу гэж энийгээ хэлсэн бэ гэхээр та нар бодоод үзтээ. Бид нар хэрвээ зүгээр Поли оронд зүгээр ингэж ярив. Тэд нар намайг үнэхээр их гомдоодөг. Яалаа гэж би яасан юм? Би Есүс Христ бидний дунд амьдарч байсан үнэн. Тэр бол аврагч ч нөхгүй юу? Тэр нас барсан, та нар цаазалсан. Тэр үгсэн тэр дахин амьсан гэдгийг хэлснээс өөр би яасан? Би ямар муу юм хийсэн? Би ямар буруу юм хийсэн? Яг Пол гэдэг хүнийхээ хувьд тэр ямар ч буруу юм хийгээгүй. А харин тэр өөрөө
Христ энэ дэлхий дээр амьдарч байхдаа ямар хэцүү юм дундуур алхаж явсныг өөрөө махан биеэрээ туулсан учраас тэр энийг айгуусаа ойлгож байна. Христ бид нар Есүс Христийн амьд байх үед хийжсэн үйлчлүүдийг харах юм бол тэр хүмүүсийг хооллож исэн, эдгэж исэн, ингээд маш олон итгэвчтэй үйл ажиллагаануудын дундуур явжгаад тэр яадаг байсан бэ хэр? Дандаа эзгүй газар очиод эцэгтэйгээ ярьдаг байсан, ярилцдаг байсан, тэ? Юу яг юу ярьдаг байсныг бид нар сайн мэдэхгүй ч гэсэн ямартайч гисэн Есүс өөр дээр нь ирж байгаа ачааг бол дагаад даваал хийгээл үйлчлээл зорилгоо гүйцэлдүүлсэн гэдгийг бид нар мэднэ. Эцэгтэй уулзчихсан уулзалтууд түүнийг үнэхээр тууштай зоригтой одоо тий байхт нь ажилла хийж дуусхат нь хамгийн гол чухал үүрэг гүйцэтгсэн гэж би боддог. Тэр эцэгтэйгээ ярьдаг байсан учраас. Үг сүнс бурхантай хамт алхах алхаа. Энэ бүхэн биднийг түүний сайн зэрэг болгож төлөвшүүлж чадна. Тэм учраас Есүс Христ өөрөө маш олон гайхамшигтай ажлуудыг хийж хүмүүс хідэн түмээрээ хідэн саяараа хідэн живаагаараа түүнийг ирэн хайж түүний байгаа газар нь хурж ирж түүнийг магтаж хувцаан дэвсэж өгч те дал модны найл зуураар хосаана хосаана гэж дуудаж байсан ч гэсэндэ Есүсийн хувьд түүнийг хинч биш гэж голсон тэр гололт байж лээс. Тэр өөрөө төрсөн нутагт ирсэн. А төрсөн нутаг нь түүнийг бүр гайхшруулсан гэж Библи хэлдэг. Бид нар нэг ямыг ойлгох ёстой. Есүс 100% бурхан байсан ч гэсэн 100% тэр хүний бие дотор байсан байхгүй юу? Хүний бие дотор байна гэдэг чинь хязгаарлагдмал байна л гэсэн үг. Ямар нэгэн хэмжээгээр тэр хязгаарлагдмал байсан. Хэдийгээр тэр бурхантай тийм ойр харилцаатай байсан ч гэсэн нэг юмд очиод тулж болох үед тийм одоо өмсгөл дотор байсан байхгүй юу? Энэ Христийн өөрийнх нь буруу бол биш. Зүгээр л тийм хязгаарлагдмал хүний бие дотор байхад ямар хязгаарлагдмал байдгийг Христ өөрөө мэдэж авсан. Тэгээ Есүс хүмүүс өөрийг нь бурхны хүү гэхээс гэж харахгүй байгааг үргэлж мэдэрдэг байсан. Нэрэн шүү. Өөрийг нь эдгээс нь ч гэсэндэ энэ бол бурхны хүү гэж харж чадахгүй хүмүүс өндөө байсан. Гэхдээ тийм бидстэй та нар Христийг загалмайд хадагдаж байхад хин хурж ирээд болооч энэ чинь бурхны хүү яа тэгэл улаан цай намайг уйма өвчнөөс нэг секундын дотор эдгээс нь шүү дээ. Хинч тэрийг өмгөөлөг байхгүй. Яа гэвэл хинч тэрийг бурхны хүү гэж бодог. Тийм учраас Есүс хэлсэн. Хүний хүү газар дээр ирээд итгэлийг юу нь олох болов да. Түүнийг итгэлгүй байдал хүрээлж байсан. Итгэлтэй байдал маш цөөхөн гарч ирж байсан. Бид нар бол мэдэндээ нэрээр нь мэдгэд одоо тэгээ гар идэг ууранд бол багтсан шүү дээ. Бүхэл үт үндэстэн дотор шүү дээ. Хар үндэстнүүдээс ч ирж байсан. Түүнийг үл ойлголцол бүрэн тойрж исэн. Би тэр 12-оос гадныхыг ярихгүй. 12 дотор нь л ярив. Түүнийг ойлгож исэн хүн 12 дотор ер нь туйлын цөөхөн дөө. Тэр бүрэн үл ойлголцол дотор амьдарч исэн. Тэр урвалтан дотор амьдарч, тэр урагч нарын дотор амьдарч исэн. Бурхны хүү бүх алдраараа, бүх сүр жавхлангаараа тэр уулан дээр хувирсан, тэр улаан цаа Мосетэй уулзсан, тэр Илия зогсож байгааг Есүс ганцаараа хараагүй, тэнцээ Петр байсан, Яаков байсан, Йохан байсан, тэр өвчтө үхсэн хүнийг хүртэл тэр авснаас нь босгоод "Маа ээжээ, та хүүгээ аваа" гэж өгчээсэн. Тэгэхэд 12, 12 л байж исэн. Гэхдээ тэр бүхнийг харж байхдаа нэгнийх нь дотор "За энийг зарчих юмсан" гэсэн бодол байж лээс. Чадсан л ахгүй тэгж бодож. Тэгэхээр Христ энэ дэлхий дээр амьдарч байхдаа нэг цаг жавхлан дотор жаргаад байсан юм уугүй л үгүй. Тэр хүн гэдэг утгаараа хүний зүрх амсаж болох бүх атакуудыг тэр амссан юм аа. Та нар надад санал нэг байгаа шүү дээ. Бүх атакууд гэж. Харин бид нар яадаг вэ? Арич тээ намайг ингэж тахта яад юм бэ? Намаг юу нь яатсан гэж ингэж байгаа. Би яасый. Би яас. Би наймаар амьд учраас би яасый. Би мөрөөрөө явж байна. Яагаад ингэж байгаа? Би яасан? Харин Есүс тийм байгаагүй.
Олон хүмүүст үүдгтээ Есүс бол Есүс гэж хэлэх байх. Гэтэ Есүс бол мөнхийн усад Есүс байсан. Харин тэр газар дээр Есүс Христ гэдэг нэртэй Йосефийн хүү мужаан байсан бохгүй юу? Төрсөн нутгийнх нь тэрийг харангуйта чи мужаан болохоос чи эмч биш. Чамаага мэдлгүй яах вэ? Миний мэдхийн л чи мод үнэрцэн л хүүхэд байсан ш. Чи яг эдгээгээч. Чи яг амьлуулж үзэгдээч. Чи эмч биш. Хөл чи Христийн цэрэг юм бол Христ Христийн туусан зүйлсүүдээс чи амсгал болно л гэж хэлсэн байхгүй юу? Чи чухам бид нар тэр дунд тэр Христийн зүрх сэтгэл рүү давшилж давталж байсан бүхнийг өлхөн давсан байхын тулд тэр бидний өмнөөс бүх зүйлийг үүрсэн юм аа. Биднийг хүмүүс шударгаарч гүжирдэн шудраг усаарч гүжирдэн хүмүүс юу ч хийж болно хүмүүс яаж ч болно өчигдөр хосаана гэд орилж исэн бол өнөөдөр чи бол үхэл таарна гэд нүүрлүүн баас шидэж болно яаж ч болох байхгүй юу тэрийг Есүс мэдхүү гэвэл мэднэ гэтээ тэрний хандлага нээрээ өөр байсан юм учраас тэр хизээч хүмүүст өөрийгөө тавьж өгдгөө байсан юм Пөл энчээ хүнд хэцүү бэрхшээл гэж нэрлэхдээ энийг ярьсан байхгүй. Бусдыг нь бол бид нар давчин штт. Харин зүрх сэтгэлийн давталхан гэдэг бол үнэхээр хэцүү. Зүрх сэтгэл рүү давталж байгаа. Давталгч нь хэн байх нь хамаагүй. Эцсийн бүлэг зүрхч нь өвдгөн л үнэн байхгүй. Тийм биз дээ. Тэр хэн ч ээж болно. Бүр ойрых байх тусмаа улам өвднө гэж байгаа штт. Хамгийн ойрыч одоо арэчтэй чи намайг ойлгохгүй бол хин намайг ойлгох юм бэ гэд ойлдог өстө бид нар. Тэгвэл Есүст тэр байсан уу? Байсан ш. Чи надад итгэхгүй бол одоо тэгээ хин надад итгэх юм бэ? Есүс тэгж тэгсэн үү? Тэгсэн ш. Тэгээ одоо юу н гайхалтай ба юу н өөр байгаа юу н тийм амар surprise байгаа. Пөл хэлэхдээ би түүний зовлонгийн хамтрагч болохын тулд тэр намайг ертөнцийн суурьас өмнө сонгосон гэж хэлсэн баг. Тэр өөрөө угаасаа надад өөрийгөө хинбэ гэдгийг таниулаад миний нэрийн төлөө хэрхэн зовох учиртайг харуулахын тулд тэр намайг дуудсан. Тэр бүр үнэхээр дуудлага маш сайн ойлгосон байсан. Тэгвэл өнөөдөр бидэнд Есүс байна. Яг тэрийг нь даваа туулсан Пөл байна. Тэгм учраас бид нэр Тимот болоод эндээс сурах хэрэгтэй юм. Би бодохдоо бусд нь зовлон биш гэж бодож. Яг биднийг бухимдуулдаг л да. Бусд зүйлсүүд биднийг маш хүчтэй бухимдуулдаг. Амьдралын ирээвэр хураавар зүйлүүд биднийг маш их бухимдуулдаг. Энд ингэж хэлсэн ба. Тэгэхээр Христ Есүсийн сайн цэрэг адил надтай хамт зов. Англи Библиэр Христ Есүсийн сайн цэрэг адил бүхий л хүнд хэцүү байдлын дунд яг цэрэг шиг бай. Гэсэн үг байхгүй юу? А хүнд хэцүүг нь бид нар сая ярилцчихлаа. Энэ бол зүрх сэтгэлийн асуудал гэж. Есүс Христийн үхсэн нь ч биеийн зовлонгоос байгаагүй. Түүний үхсэн нь хүртэл эцэг түнээс өөрөө ирэхгүй нүур буруулахад Есүсийн зүрх дийлээг байхгүй. Өөрөө ирэхгүй өөрөөс нь Тэр ертөнцийн бүх нүгэл аваа там тэр чигээрээ Есүс тээр аваарцсан байсан. Харин ариун бурхан өөрөө ирэхгүй нүрээ буруулах хэрэгтэй байсан. Тэр өөрөө ирэхгүй холдох хэрэгтэй байсан. Харин яг энийг түүний зүрх дилэг учраас зүрхэн дэлбэрч өгсөн байна. Тэм учраас бид нар цэрэг адил байх хэвээр байна. Үнэхээр. Би өчтөр оройч гэсэн өөртөө хэлж ирсэн. Заа суда бол. Одоо болье. Одоо болье. Наад бүх асуудлаа хажууд нь тав. Учир нь чи энэ доторчин болж байгаа зүйлийг аваад чи маргааш тулаанд орно гэвэл чи юурээс ялахгүй. Чи маргааш тулаанд орох гэж байгаа бол яг маргааш та бэлэн байх хэрэгтэй. Ухаанснаа чи цэгцэрсэн байх хэрэгтэй, юу ярихаа мэдсэн байх хэрэгтэй, юу хэлэх гээд байгаагаа ойлгосон байх хэрэгтэй, яахаа яг таг мэдсэн байх хэрэгтэй. Яг энэ дээр чи анхаарах хэрэгтэй. Би дандаа заримдаа өөрийгөө сахилга баттай байлгасараа залхаж тааш хүн болохоор.
зүгээр л ямар ч сахилга батгүй ингээл ямар ч хариуцлагагүй тэгээл ингээл илий балаа ингээл аа ямар яач ч хамаагүй амьдрал тэгээл ингээл хинтээ ч хамаагүй нийлээл юу ч хамаагүй идэж уугаал юу ч хамаагүй өмсөөл ингээл заримдаа сахилгажил тийм сайхан санагддаг байхгүй юу? Гэтэ би үр дүнгийн сайн мэднэ. Хариуцлагаач мэднэ, яагаад сахилгажих ёстойгооч мэднэ, би сахилгажих дуртай. Харин заримдаа бол би залхдаг. Заримдаа би зүгээр өөрийнхөө дураар мал, мал талд бэлчиж байгаа мал шиг яваа хүмүүсийг хараад би ийм байвал амар ч юм. Би л амар. Тэгээл ингээл бүр ингээл хамаг юм мартаал, хариуцлага, мариуцлага тэгээл сүү талхаа мартаал, хүүхдээ мартаал тэгээл эргүүтэл ингээл тэгээл ингээл юу ч хамаагүй яриал, хэнийг ч хамаагүй шүүмжлээл тэгээл ингээл явах юмсан. Ямар амар вэ? Гэтэ тэр бодож байгаачлан тийм амар бол биш л дээ. Зөв харагдах өнгөнөөсөө заримдаа үнэхээр Бурхан минь болиод хүү энэ сахилга батмата болиод хүү би зүгээр л дураараа бай. Уурламаар бол уурлаад орилоолстаа хараал зүхэлнэстэ пэмэгээр нь хараагаад би ингэж бай. Би тэгдэг байхгүй ягаад гэвэл би хүний бие дотор байна. Алтрын бие өмсгөрөө би өөр боломц. Тэгэхээр энэ их надад амархан байдаг юм шиг та нар битгий бод. Энэ нас төвхтэй. Энэ яригтэй. Бас тэгтэй л амттай. Гэтэл энэ зөв. Тэм учраас би сонгосон. Зөв учраас. Өөрийгөө чиний буруутай сувда. За чиний зөв байсан чи зүгээр ингээ хүлээгээд авчих шиг зүгээр. Тэхүү болохгүй сувда. Гэтэл би хүлээж амаагүй. Гэхдээ чи зөв хүлээгээд авчих. Өөр өөргөө дандаа анги сахилгажуулах нь тий дандаа гоё байдаг гэж бодож байна та нар. Гэтэл би өөрийнхөө төлөө энийг хийгээгүй байхгүй. Надад хариуцуулж өгсөн амьдрал, ажил, хүмүүсийн төлөө би өөрийгөө сахилгажуулах л хэрэгтэй. Тэгжээж бид нар цэрэг болно шүү дээ. Тийм биз дээ. Цэрэг өөр цэрэг дарга заавраа өглөө дарга түүний командлж байгаа. Гэтэл цэрэг өөрөө өөрийгөө зөвчлөх ёстой биз дээ. Цэрэг өөрөө өөрөө тэртээ тэргүй би сонгоод ирсэн шүү. За би ингээ би энэ зам дээр гарээ. Би ингээ хинч намаа үчлээгүү. Уучлаарай. Хинч би сайн дураараа ингэ сонгосон. Тэгээ пул дараад нь юу гэж хэлсэн бэ гэхээр ямар ч цэрэг цэрэгт татагчтай таалагдахын тулд өдөр тутмын амьдралын хэрэгт хутгалддаг гэсэн ма. Англи Библийг харах юм бол өдөр тутмын амьдралын хэрэгтэй бүр ингэ орооцолддоггүй юм а гэж. Бүр ингээд эцэс төгсгөл нь олдохгүй бүр орооцолдоод бүр ингээд тэрэн дотроо ганираад ингээд гаслаа тэрэн дотроо бүр ороод ингээд явдаггүй юм а гэж. Энэ заавал зовлон эсвэл хүнд хэцүү байдал байх алгүй шүү дээ. Бид нар үнэхээр бидний асуудлууд үнэхээр шийдэгдэл. За бид нар мөнгөтэй бай. Ягаад би мөнгө гэж ярьж байгаа мөнгөөр маш олон асуудлыг шийдэж болох учраас. Шийдэж болохгүй асуудлууд бий гэхдээ маш олон асуудлыг шийдэж болох учраас. Маш их мөнгөтэй болъё. Маш их мөнгөтэй болсон ч та өдөр тутмын хэрэгт өдөр тутам болж байгаа үйл явдал гэж байгаа шүү дээ энийг. Англи Библийг харах юм бол өдөр тутам болж байгаа үйл явдал дотор та ингэж уягдж, ороогдж, мушгирч орооцолдох боломжтой. Тэгж орооцолдохгүй байхын тулд та яах ёстой вэ гэхээр зэрэг та түнд таалагдахыг нь сонгох ёстой болж байгаа байхгүй. Бид нар энэ дээр нэг зүйлийг тодорхой болгож ойлгох ёстой. Түүний таалал миний дээр байгаа гэдэгт би итгэдэг. Та нарыг хинчээ итгэдэг би мэдэхгүй. Гэхдээ хэрэг түүний таалал миний дээр байдаггүй юм бол энэ ер нь хэцүү дээ. Ер нь тэгээ одоо ямар ч юм дээ мэдэхгүй. Тэрний таалал миний дээр байдаг. Миний гэр бүл дээр таалал нь байдаг. Энэ сүмдэр түүний таалал байдаг гэдэгт бид нар итгэдэг учраас түүнд юу таалагдахыг сонгож хийхийг хэлээд байгаа байхгүй юу? Бид нар яагаад би энийг ингэж их чухалчилж хэлээд байна вэ гэхээр бид нар энийг юу гэж тайлбарладаг вэ гэхээр ямар ч зэрэг зэрэгт татагчтай таалагдахын тулд гэдэг энэ хитэн үгэл бидний эргүүлээд идэх толгойг юм байна. Аа за би тэрэнд таалагдах хэрэгтэй юм байна. Тэр таныг таалсан. Ойлгож байна уу? Та хийж байгаа зүйл, гаргаж байгаа шийдвэрээрээ тэрний тааллыг худалдаж авах боломжгүй.
Та ям та дээд боловсралтай байна уу? Та боловсралгүй байна уу? Та юу байна? Орон гэртэй юу? Орон гэргүй юу? Зайсанд амьдардаггүй эсвэл бүр одоо чингэлтэй байдгүй? Үл хамааран бурхан таны дээр таалаа тавьсан. Би чамайг таалдаг, чи надад үнэхээр тааламжтай байдаг гэж тэр хэлсэн байна. Энэ нэг зүйл тийм үү? Бид нар худалдаж аваагүй юм байна. Бид нар арын хаалгаар олж аваагүй юм байна. Би пастор учраас ч тэр таалсан юм биш. Тэр намайг пастор биш байх төртөл таалсан миний дээр байдаг л байсан. А харин тэгвэл би одоо яах ёстой вэ? Тэрний таалал дотор нь дураараа дөрөх ёстой юу? Эсвэл тэрний тааллын дэвчээрийн хязгаарыг би барах ёстой юу? Таны таалал миний дээр байна. А тэгвэл миний амьдралд ийм үйл явдлууд болж байна. Миний зүрх яаж шаналж байгаа нь гайхах юм байхгүй. Яа тэгвэл Есүс та энийг туулаад та энийг загалмай дээр ялцсан учраас. Тийм болохоор би одоо энэ бүх бодлоос дүгнээд танд таалагдах тэрэл замыг сонгож байна. Ингэж хийгээрэй л гэж Пол Тимотед хэлээд байгаа байхгүй юу? Чи ингэж л хийгээрэй. Юун түнд сайхан тааламжтай байдгийг тэрийг л сонгоорой. Бид нар энэ дэлхийн өдр тутам болдог үйл явдалд анхаарах юм бол бид нар тэрэнд орооцолдох болно. Бид нар ороогдох юм бол бид нар тэнд дотор өөхөх болно. Бид нар ерөөсөө юугч илүү харж чад. Бид нар зэрэг байж ерөөсөө чадахгүй угаасан. Тийм болохоор Пол энийг хэлсэн байнамаа. Дараад нь тэр юу гэж хэлсэн бэ гэхээр миний сайн мэдээ бол Есүс биш Давидын үр сад болох үхэхстэй самлуулагдсан Есүс Христийг Есүс Христ бол миний сайн мэдээ. Чи энийг сайн санаарай. Үүний төлөө би өнөөдөр хүлээтэй байгаа. Үүний төлөө би зовлон эдэлж байгаа. Гэсэн ч харин Бурхны үг бол хүлэгдээгүй. Энэ шалтгааны улмаас Христ Есүс дотор авралыг мөнх алдрын хамт тэдэнд авахуулахын тулд сонгогдсон хүмүүсийн төлөө би бүгдийг дэвчнэ. Пул яагаад дэвчдэг юм? Пул яагаад урам зоригтойгоор сайн мэдээгээ ярьсаар байдгийг? Яагаад гэвэл тэр нэг зүйлийг ойлгосон нь Бурхны үг хизээ хүмүүс намайг хүлж олно, хүмүүс намайг одоо хаа нэгтээ нууч болно. Иремьягийн чинь бүр одоо тийм ус хураадаг тийм нөхрөө ийдсэн шүү дээ. Ерөөс юм ариулахгүй тулд. Гэсэн ч гэсэн бурхны үг ерөөс зогсохгүй л байсан. Тэгэхээр зогсож болохгүй, хүлж болохгүй юм гэж бас байна. Тэр бол бурхны үг гэж. Цөмөр Исаия номыг харъя. Исаия номын 43:12 зарлан хилж аварсан тунхагсан нь би билээ. Та нарын дунд ямар ч харийн бурхад байхгүй. Иймээс та нар миний гэрч мөн гэж эзэн айлдаж байна. Би бол бурхан. Үн мөнхөөс би бол тэр юм аа. Миний гараас авар чадах хин ч байхгүй. Би үйлдвэл хин үнийг зогсооч чадах вэ гэж хэлсэн. Исаия 42:14 биш 13-аас уншээ. А бүр 12-аас. Эзэн дайч тэд эзэнд алдрыг өргөг. Түүний магтаалыг эргийн орнуудад тунхаглах болтугай. Эзэн дайчин мэт урагшилж, дайнч мэт зүтгэн босож, дууга өндөрлөн дайн дуухайлж өөрийн дайсныг дарна. Бурхан дайчин мэт урагшаага гарч ирж байна гэж. Урагшаага гарч ирж байна. Тэр өөрийгөө бурхан гэдгийг таниулахын тулд урагшаага гарч ирж байна. Тэр өөрийгөө зүтгэлээр үнэхээр шатаасан байна гэж 13 дугаар ишлэлийг бид нар англи хэл дээр унших юм бол тэр зөвхөн дайчин мэт урагшлаа зогсоогүй, тэр бүр ялхаар шийдээд зүтгэл нь асцсан байгаа нэгэн мэт байна гэж. Бид нар Давидыг мэдэн тийм үү? Давид бол Галиаттай байлдахгүй тухай бодож дайны талбарт ирээгүй штэ. Гэтэ дайны талбарт хурж ирээд
нэг нь нөгөөгөө сүрдүүлж байгаа маш хүчрэхэг айрмыг, нөгөөх нь үхтэл айж байгаа хулган шиг болсон тийм айцсан айрам, ийм хоёр нөхцөл байдлыг тэр хардаг. Айцсан тал нь өөрийнх нь тал байсан. Харин Давидын дотор бурхны сүнс байсан учраас тэр яг дайчин мэт урагшаага гарч ирсэн. Тэр яг дайч мэт би Галиатыг алах болно, мөнх бурхны ялалтыг би энэ газар авчрах болно гэж нэгэн зүтгэл гэдэг чинь энийг хэлээд байгаа хөө, нэгэн шийтгий хэлээд байгаа. Хүүхэд төрүүлжсэн эмэгтэй хүн байна уу? Бага тий та нарын дотор. Эмэгтэй хүн хүүхэд төрүүлэхдээ яг тэр зүтгэлээр өөрийгөө өвч бүрэн хөдлөгдөг штеп. Төрхөө байх уу яайдаа за төрчмөөрч юм шиг болом амар өвдөд ээ наза төрчтiin бөлөө за гайг болчлаа за болчдөг юм бөлөө бид нар ингэж суудгүй дэ төрх газар бид нар хамцуу шамлаад за одоо энэ хүүхэд төрөх гэж байна эмч нар их барихад бэлэн болсон байна за би энэ хүүхдийг үнэхээр төрүүлнэ одоо ойлгож байна уу бүр ингэж за бүр юу ч болж ийсэн төрүүлнэ хинч болж ийсэн төрүүлнэ яач ч байсан төрүүлнэ ямар ч байсан төрүүлнэ өөр нэг зогсшгүй нэг тийм одоо хүний айн үхэл хоёрыг шийдэх тийм одоо юм ингэж дотроос нь гарч ирж байгаа хэлээд байгаа байхгүй бурхан өнөөдөр бүх дэлхийд даяар тэр юу гэж хэлж байгаа нэхэр за бүх дэлхийд даяар хэлэхдээ би яг ингэж гарч ирж байгаа шүү энэ цаг бол ийм цаг шүү гэж хэлж байгаа тэр бидний амьдрал дээр яг ингэж гарч ирж байгаа Яа тэгвэл түүний үгийг бидний юу ч зох. Бид нар өдөр тутмынхаа амьдралд гутгалдаад өгсөн ч тэрний үгийг зогсоохгүй. Бид нар сайн зэрэг нь байж чадахгүй байсан ч тэрний үгийг зогсоохгүй. А би бүр бантангаа хутгаа зайсан ч тэрний үг зогсохгүй. Тэрний үг хотын сүмэ барина л гэсэн бол хотын сүмэ барина. Би нэг өдөр болгон өөртөө сануулдаг. Сувда чамтай чамгүй тэр ялна. Чамтай чамгүй тэр хаанчлаа би болгоно. Чи яаж төвчгэнж яаж амар ухаантай загинсан тэр өөрийнхөө үгийн дагуу бүх юмаа хийх ч болно хэрэгжүүлэх ч болно явах ч болно түүний үгийг юу ч саад хийж чадахгүй чи тэрний үгийг зогсоож чадахгүй чи итгэхгүй байна уу хогчин чиний итгэхгүй байдлыг ч тэр үг зогсоож чадахгүй итгэлгүй байдлаа юутай хэдэ чин тэр үг чамайг зүгээр л түрээд гараад тэр нэг надаас хамаараа л те Янас өнөөдөр сувда ямар навшин байна. Одоо би яана одоо би яах юм бэ? Тэгээд одоо энэ хотын сүмийг яах юм бэ? Би одоо тэгээ. Одоо тэгээ яах юм бэ? Гэдэг юм шиг аашилдаг л да бид нар бол. Харин бурхан бол тийм биш. Тэр өөрөө хэлсэн бол тэр гүйцэлдүүлнэ. Би энэ хот дотор би энэ өөрхөн хүмүүсийн амьдардаг энэ хот дотор. Цаашлуул би энэ үндэстэн дотор би эдгэрлийг авчрах болно. Би эрүүл инхийг авчрах болно. Эдгэрл эрүүл мэх, эрүүл инх энэ хотод хэрэгтэй юу? Та нар хэлдэг. Монголчууд ханиаднаас олж үхчихсэн үү? Үхэж байгаагүй байхгүй. Харин одоо хүүхдүүд үхэж байна шүү дээ. Зүгээр л томунаас болж. Төмөн шалтгаантай тэрнэ. Ямар ч шалтгаан байсан хамаагүй шүү дээ. Үхсэн л бол үхсэн биз дээ. Тэрэнд одоо бид нар мянгантаа өөрийгөө хин нэг нэг эмчийг сургуулийг одоо юу энэ нүүрсийг буруутаа яах юм бэ? Үхсэн л бол үхсэн шүү дээ. Харин бид нарт яадагч байсан эдгэрл хэрэгтэй юу хэрэгтэй ш. Эрүүлэн хэрэгтэй юу хэрэгтэй штэ. Харин бурхан юу гэж хэлж байгаа нөхөр би ямар ч байсан дайчин мэт урагшилж гараад би бүр дайч мэт үнэхээр шатаад би хэлж гэн энэ хотод би эдгэрлийг авчрах болно би эрүүл мэндийг авчрах болно энэ хот миний амар тайван ба үннээр бялхах болно. Би энийг илэрхийлэх болно. Хэр би ингэж шийдсэн юм бол хин намайг зогсооч чадах юм. Сувда чи зогсооч чадах уу? Чадахгүй. Чиний асуудал зогсооч чадах уу? Чадахгүй. Чиний сэтгэл санааны байдал намайг зогсоох уу? Уучлаарай би чам туйлын хайртай. Гэхдээ намайг зогсооч чадахгүй. Намайг юу ч зогсооч чадахгүй. Яг л би хэлсэн. Би шийдсэн, би боссон, би гарч ирсэн. Тэнт нэг сонирхолтой ишлэл байгаа. 42 дээр. Тэр дайчин мэт урагш гарч ирлээ. Тэр дайчин мэт зүтгэлээ асаалаа. Тэр дууга өндөрлөө. Тэр дайнд уухай хадуулаад өөрийнхөө дайсныг би дарах болно гэж хэлсэн. Та хоёрын чөтгөртэй байлцсан байлдаггүй тэр дарна гэсэн. Зөв бид нар түүнтэй хамт байх хэсэг нь бидний шийдвэр. Би ганцаараад байдалд явсан чигэл дээр яална. А тэр
би бусдтайгаа хамт байсан ч гэл тэр ялна. Харин тэр яг намайг юу хүс бид нар асууж болно л та тэгээ та тэр дээр үл хийх юм бол надаар яах гэдэг юм бэ гэж. Уул нь бол тийм байхгүй тэр надаар яах гэдэг. Гэхдээ тэр намайг тэр ялалтынхаа хамтрагч нь байгаасаа гэж хүсээд байгаа ш. Чи надтай хамт нэг ялаад үзээсэй. Чи надтай хамт нэг ээдэ чи нэг энэ юмр нэг энийг би биш чи хамттай аваасаа. Бид нар бол өөрөө алдаршчаал ер нь бурхныг бол жийчих бодолтой л та. Хэдүүлээ тийм байхгүй ярээдүүд. Яаж ижгаал өөрийгөө мандан бадруулаад тэгэл бас тэр дундаа бурхныг гавчулчихна. Бурхан бол агуулдаа ихтэй эцсийн бүлэх би дуулгаргүй байсан бол тэр яаж чадахгүй байх вэ? Тийм биш хөөд хөө би танд үннийг хэлье. Би тэр зовлон амсаж үдсэн амтны хувь танд үннийг хэлье. Та дуулгууртай байсан дуулгуургүй байсан хамаагүй тэр намайг болохгүй холдуулаад өөр хинэгнийг гаргаж ирэл тэр өөрийнхөө бүхий л хүслийг гүйцэлдүүлжээч сая зогсох болно. Бид нар бурхан хинбэ гэдгийг таних ёстой шүү дээ. Би хинбэ гэдэгтэй гол нь биш байхгүй. Тэгэд ингэж хэлсэн байна. Би удаан хугацааны турш дуугаа байлаа. Би удаан хугацааны турш би дайм байлдаа хийсэнгүй. Англи Библийг харах юм бол in peace гэж байгаа ш. Би их удаан хугацааны турш би амар тайван байлаа. Би бие их барьлаа. Өөрийгөө их барьлаа гэж штэ. Өөрийгөө их барьлаа. Харин одоо бол тэггүй. Би дөрөв яг танд хэлсэн те. Төрөх гэж байгаа эмэгтэй мэт би хашгирах болно. Би амаа маш том ангайх болно. Би бүхий л хүчээрээ Бурхны хүчийг хэн ч хэмжиж чадахгүй. Хэмжүүргүй. Та хоёрын хүч мөчрөөс хамаагүй шүү заяа. Бүхий л хүчээрээ би амьсгаагаа аваад би гаргах болно гэж. Англи Библийг унших юм бол ийм зураг харагдчих. Гэт гаргахад юу болох вэ гэхээр уул тол толгод хоосрох болно. Бүх өвс ногоон хатах болно. Гол мөрнийг нь би арал болгоно. Цөөрмүүдэн зүгээр ховхс сорогдох болно. Ширгэж алах болно гэж. Яг ингэж үйлдэхээр би аль хизээний зэгсэн байна. Яагаад гэвэл тэр үгээ илгээсэн. Тэр үгийнхаа гүйтгэлийн төлөө ажиллаж байна. Харин тэр одоо босож ирсэн. Та энэ зургийг битгий март. Тэр таны амьдрал дээр босож ирнэ. Харин бид нар та таалаа миний дээр тавьсанчлан би итгэмжгүй байхад та итгэмжт байсанчлан харин одоо би танд таалагдах замуудыг сонгох болно. Би танд таалагдах замыг сонгож байна. Би хамаагүй би Христийн сайн зэрэг бай. Би амьдралын өдр тутмын асуудал дотор өөрийгөө ороомооргүй байна. Орооцолдуулмааргүй байна. Харин би Христийн сайн зэрэг мэт зэрэг татсан танд таалагдахын тулд танд таатай тэр юунуудыг шийдвэрүүдийг би гаргаж амжир. Яг үнэн хэрэгтээ би тэрний таал над дээр байханд тулд би яагаачгүй шүү дээ. Та энийг дахин дахин бодох хэрэгтэй. Та яагаачгүй шүү дээ. Таныг мөнгөтэй ухраас таалаагүй, таныг мөнгөгүй ухраас ч өрөвдөж таалсан юм биш. Эсвэл таныг одоо юу гэдэг өндөр болохоор нь ч таалсан юм биш. Эсвэл таныг эргэтэн бүтэн болохоор нь ч мэдгүй ээ. Библи хэлэхдээ би хүссэн хүнээ таална, хүсээгүй үгийн таалахгүй гэсэн. Энэ тэрний хүсэлтийн сонголт. Энд хинч садаа хийж чадахгүй, энийг хинч энийг одоо ойлгоод томьёог нь гаргаж ир чадахгүй. Яагаад юм бөө мэд? Тэгтэл яах юм бэ? Сайн л үсттэй намайг таалсан тийм биз дээ. Биднийг таалсан ямар сайн бэ? Танд баярлаа. Тэгээ баярлах нь хангалттай биш. Одоо би танд таалагддаг шийдвэрүүдийг гаргамаар байна. Бид нар хүүхдүүдтэй хайртай тийм үү? Миний хүүхд ямар байх нь хамаагүй. Миний хүүхэд те заваан бохир хэр өнөртүүлээ явж исэн чи яасан ч ямар ч байсан би хүүтэй хайртай, би хүүхдтэй хайртай, би хүүхдүүдтэй хайртай. Би тэдний дээр таалан байлгадаг. Гэхдээ энэ бол хангалттай биш. Тэр эцэг ихтэй ихийнхээ үгэнд ороод бидний сэтгэл тааламжит тэр сонголтуудаа хийгээсэ гэж би төсдөг штт. Тийм биз дээ. Тэр сонголтыг хийгээд яваасаа яг л бид нар мэднэ. Хэрв чи миний хэлж байгаад нэг жоохон ч гэсэн цих тавиад тэгээ чи энэний дагуу шийдчихвэл уул нь бол чи гар цохирол амсахгүй юм байгаа шүү дээ. Яагаад гэвэл би чиний өмнөөс тэр гар цохирлыг зөндөө амссан байхгүй юу? Хүн залуу байхдаа яаж алддгийг, яаж дутуу боддгийг, ямар омголон, ямар онгроо, ямар саксуу, ямар бардам өөртөө ихтэлтэй байдгийг бид нар чинь бүгд туулсан уусууч.
Тэгээ бид нар тэрний гашуун үр жимсийг идсэн уусууд. Тийм л учраас бид нар үр хөвгт мен тэрийг битэн идээсэ гэж үздэг шүү дээ. Тэгээд хилдэг шүү битэн идэгээ, битэн инг. Тэгэхэр болдгоо маа. Харин ягаад ч бидний хөвгтөд яг эсэргээр битэн ингүүд тэгнэл гэдэг аярд. Ингээ бидний сэтгэл шаналж эхэлд. Бид нар хайртай гэтэл тэр зөв шийдвэр гаргахгүй байна. Би бол бурхан туйлын сэтгэл хөдлөлтэй гэж итгэдэг. Түүний сэтгэл хөдлөл төгс. Төгс гэдэг нь зөв гардаг гэсэн үг. Тэр утгаараа тэр бидний зүрүүд бухшиг зүтгээд буруу шийдвэрүүдийг гаргаад яваад байхад тэр туйлын их хайртай учраас тэр ямар нэг хэмжээгээр шаналдаг баг. Бурхан огт шаналхгүй тэгээд ингээд сүр жавхсан дотроо донтоол дуняараа л ээж гэдэг гэж би бодохгүй байна. Тэр шаналтгал ээж таараа. Тэр бүх эцгүүдийн эцэг. Тэр бүх гэр бүлүүдийг нэрлдэг бурхан. Тэм учраас тэр эцэг гхийн зовлон маш сайн мэднэ. Яагаад? Яагаад гэвэл бидний дотор түүний зүрхний хилтерхий байдаг учраас. Тэм учраас бурхан өнөөдөр энэ үндэстэн лүү, энэ богд уул руу, энэ баян хошуу руу, энэ дөрвөн зүг, найман зохис руу, энэ хот руу, энэ хотыг агуулдаг бүхэн лүү үгээ хилж байна. Би үнэхээр энийг хийх болно. Тэр ямар байдалтай зогсож байгааг би танд дүрслэн харуулахыг хичээлээ. Тэр ямар байдалтай шийдэмгий байгааг нь би танд харуулахыг хичээлээ. Бас таныг бас өөрийгөө хэн байхыг хичээхийг мань ч хэлж өглөө. Бид нар түүний сайн зэрэг мэт байх ёстой. Энэ бол зэрэг биш хүний тоглоом биш байхгүй. Ингиж үнэхээр чадахгүй байгаа хүн дээр бурхны өршөөл байх болтой. Энэ бол зүгээр нэг сүм чуулганд явах, эсвэл зүгээр нэг одоо тэгээ бүтэн сайдр болгон тууштай өглөө 9 цагаас энд ирэх мэрэгтэй чинь нэг тийм амар ч холбоотой юм бол биш. Цөмөр буцаад 2 дугаар Тимот руу очие. Пөл ингэж хэлсэн ма. Учир нь хэрэг бид түүнтэй хамт үхсэн бол мөн түүнтэй хамт амьд байх болно. Хэрэг бид төвчвэл мөн түүнтэй хамт хаанчлах болно. Хэрэг бид түүнийг үгүйсгвэл мөн тэр биднийг үгүйсгэх болно. Хэрэг бид итгэмжтэй байгаагүй бол тэр итгэмжт хിവэрэ байна. Учир нь тэр өөрийгөө үгүйсгэж чадахгүй. Бидний хийж байгаа ажил, бидний гаргаж байгаа шийдвэр, бидний амьдрал бүхлээрээ дандаа хариу эрэлттэй байна. Хэрэг бид нар үнэхээр өөрийнхөө чаддаг дотор үхсэн юм бол, хэрэг би үнэхээр өөрийнхөө бардамнал дотор үхэж чадсан юм бол, хэрэг би үнэхээр үхэл чинь тэрийг яриад байгаа хөх түнс энэ махан биеийн маань үхэлтийг яриаг байгаа юм. Амиа хичээл дотроо би үхэж чадсан байх юм бол, Есүс амиа хичээгээд үхэхгүй гэж болох байсан шүү дээ. Гүйгүй энэ амар өвднөөч гэдэг юм одоо мэдгүй. Гүйгүй ийм амар ичгүүр арайчтэй би ч бас бурх. Би ч бурхны би ч хааны хүн шүү дээ. Би тэгэл шалтдсан тэгэл хамаг амтны өмнө ингээл хамаг байдгаа гаргацсан тэгэл хүмүүс намайг доромж энэ арил гитрхи байна. Би ингэж чадахгүй. Тэр энэ дотроо үхсэн өөрөөр хэлбэл Христийн 3 жилийн үйлчлэл дотор түн тохиолж исэн бүхий л зүрхний хүндрэл гээд байгаа юм чинь Есүсийг яг тэр загалмай үхлээс нь яцаах оролдлого байсан байхгүй юу? Гологдол энэ үзэн ядалт гүтгэлэг одоо энэ Христ рүү дайрж исэн бүх дайралт түүний хинч биш гэж үгүйсгэж исэн тэр үгүйсгэл энэ бүхэн чинь эцсийн бүлэгт би загалмай дээр хадагдах гол ажлаа мартахгүй юу гэдэг дээр түүнийг авчижсэн. Харин тэр үхсэн байсан учраас аль нч түүний хөндөөгүй. Үхсэн хүнийг ягаад ч нэмэргүй ш тийм биз дээ. Үхсэн хүнийг цохоод чөдлөхгүй юу ч мэдрэхгүй байхгүй юу тэр. Хэрэг бид нар Христтэй адилхан байх юм бол бид нар үхэж чадна, бид нар үхчих юм бол бид нар дахин амилч чадна гэсэн. Хэрэг бид нар төвчих юм бол түүнтэй хаанчлах болно гэсэн. Бидний ярьж байгаа юм бол хаанчлал. Бид нар үнэхээр өөрсдийнхөө амьдрал дээр хаанчламаар байна. Бид нар үнэхээр ажиллаж байгаа нийгмийнхаа салбар дотор бид нар үнэхээр бурхны бодлогыг оруулж ирээд тогтоочмоор байна. Яг Даниэл шиг. Эсвэл яг Эстер шиг. Эсвэл яг Самуэль шиг. Яг одоо Давид шиг одоо Ноа шиг.
би хаанчламаар байна. Бид нар үнэхээр таны бодлогыг хэрэгжүүлэх агентлаг нь олмоор байна гэжээвэл бид нар төвчхээс үр ямар ч арга байхгүй. Бид нар төвчих ёстой. Төвчээр бидэнд хэрэгтэй. Төвчээргүүд нь бүр их хэрэгтэй. Төвчээрдэд нь бас дахиад төвчээр хэрэгтэй. Бид нар түүнтэй хамт хаанчлах болно. Тэгэхээр хаанчлал бол хин эцээ хүртэл төвчин тэр хүнийл хүртэх ажил байна л да. Тэр хүний хүртэх хувь байна. Төвчээртэй байх юм бол би саяхан тэр үнсгэлжин гээд Голливуд хийсэн киног үзчихсэн. Хөрхөн үлгэрлэлтэй. Гэтэ үлгэрчин өөрөө их сургамжтай шүү дээ. Үлгэр бол хэрэггүй юм биш аахгүй. Үлгэр ингээл үзчихэд нэр үнэхээр тэр охины дотор нуугдж байгаа тэр их сайхан гоо үзсэглэн тэр их төвчээр зөвхөн гадна тал нь л биш шүү дээ. Тэр одоо их төвчээр тэр их одоо тэр төрхөн жоохон биед байхааргүй тэр их хүндлэл тэр их хайр одоо хаан байгаад багтаад байна тий. Бид нар бол одоо зүгээр ингээл Монгол үнсэлжэн гаруул их сайн юм болох байх л та. Тэр мөө хойд ээжтэй бол үзэд тарж үсээ зулган дөө зэрэг намаа хин алж нохоогийн саад ингээл дайрна. Бид нар тийм л айхтар омглон усууд ш. Тэ орн орнч гэж байхгүй зөвхөр. Энэ чинь миний гэр за, миний цайз, миний эцгийн нэр дээр байгаа гэж шүүхтэн. Энэ миний эзэмшлээс би энийг аавна. Та нар хаяа үлгэр үзэж байгаарай заа ёо. Ядаж энэ битүүрсэн, өмхөрсөн тархитлогын дотор юм ордог байхгүй. Чи ийм бэ? Усгаач минь зайл. Энэ чинь миний аавын гэр. Бити хуцаа хуц би чам тоол их үстэ яшгэл нь өөрөө хийгээ гудрахгүй юу мэдхгүй тэгээ ягаад ч бидний дунд тийм үлгэр байдаг харин тэр охин төвчээр нь барагдах үе байсан уу гэвэл байсан төвчээр барагддаг бид барагддгийг бурхан мэднэ төвчээр барагддаг учраас тэр байдیں۔ Миний төвчээр дуусчлаа гэдээ аав дээр очтیں۔ Төвчээр барагддаг учраас үг үйдгий тэр надад анх хэлжээсэн үг одоо бас 13 4 жилийн өмнө би чамтай хамт байгаад бол бүү ээ. Өөрийнхөө талаар бүү санаа зов. Учир нь би бол чиний бурхан. Би заавал чамайг хамгаалах болно. Би заавал өөрийн зөв баруун мутраар чамайг хамгаална. Би чамайг тэнхрүүлж үнэхээр чамд туслана. Тэр намайг тэнхрүүлнэ. Тэр хэлэхдээ би бол чиний гэж Бурхан бол бид нар шиг биш аахгүй юм гээл уярсан болгонд би бол чиний гэдэг гэдэг байхгүй. Уярсан болгонд тэр тэгж хилдэггүй. Харин тэр тэгж хэлсэн бол жинхэнэ утгаараа би бол чиний гэж хэлж байгаа гэсэн үг. Тэм учраас би чамайг тэнхрүүлнэ гэсэн бол тэр намайг тэнхрүүлнэ гэсэн үг. Тэр надад туслана гэсэн бол тэр надад туслана. Хэрэг тэр үг байдгүй бол явчдаггүй. Яг мэдээж ингээл би ямар дайн байлтантай газар амьдрав үлт. Гэтэл өдр болгон л бид нар ямар нэг хэмжээгээр тулаан дотор явж яддаг. Оюун санаа ч байна уу, зүрх сэтгэл ч байна уу. Бид нар үргэлжил алийг сонгох вэ? Махан бидэд дэндүү хайртай учраас би энийг сонгочмоор байдаг. Гэтэл махан би үхэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ өдрийг хүртэл хэр би дэвчиж ирсэн бол би тэрнээ л очисон учраас тэр намайг дэвчээртэй болгож өгдөг байсан. Дэвчих хүчийг өгдөг байсан гэсэн үг. Намайг ирэн хайдаг хүнд би шагнагч нь болдог гэж хэлсэн бол тэр шагнагч нь болно л гэсэн үг. Тэрний үг хідэн зууныг дамжсаар агаад биднийг төрүүлсэн. Бурхан төрөө би төрөх эмгэгтэй шиг байрлалтаа орсон байна гэдэг нь зөвхөн тэр байлдах гэдэг юм шиг тэр юмсыг төрүүлж гаргаж ирэх гэж шээ ойлгож байна уу? Төрөх эмгэгтэй гэж ямар нэг юм төрүүлэх гэдэг нь шүү дээ тэр чинь. Тэр төрүүлэх гэдэг байна. Та бидний амьдралд нэг юм төрөх гээд байна. Та бидний зүрхэн, та бидний оюун санаанд энэ үндэстэн дотор нэг юм төрөх гээд байна. Тэр юмаа бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр хуучин юмс нь бүгд урсаад өнгөрсөн харагтун би шин зүйлийг хийх гэж байна. Чи энэ талаар мдээгүй, чи энэ талаар сонсоогүй, чиний харсан үдсэнтэй ч зүйрлэхгүй шин зүйлийг би хийх гэж байна. Би энийг төрүүлэх гэж байгаа учраас би
ийм байрлал дээр гарч ирсэн байна. Би бүх хүчээ яг энэ дээр хөрөмтлүүлж байна. Мөнхийн ус бүх хүчээ энэ дээр цуглуулж байна. Үнэхээр бидэнд мөнхийн улсын хүчтэй дэмжлэг хэрэгтэй биш гэж өнөөдөр. Тэр биднийг үнэхээр огцон түлхээд өгөөсэй. Тэр биднийг үнэхээр угзраасай. Тэр биднийг үнэхээр тэнкрүүлээсэй. Тэр биднийг үнэхээр хүчтэй дэмжээсэй. Бидний тал зогсож байгаа гэдгээ тэр үнэхээр харуулаасай. Гэхдээ ийм юмгүйгээр бид нэр одоо бидний дэвчээр үнэхээр хязгаартай гэдгийг бурхан мэддэг. Харин бид нар түүнлөө очиж дэвчээрийн амиас уудаг учраас дэвчдэг бөгөөд дэвчсэн учраас бид нар түүнтэй хаанчлна гэж ярьдаг. Хаанчлал дэвчээртэй хүмүүсийн цуглуулга. Тэр бяцхан охин ч гэсэн дэвчсэн. Дэвчсэн учраас тэр хаанчлсан. Хэрэв бид түүнийг үгүйсгэвэл мөн тэр биднийг үгүйсгэх болно. Хинч санаатагаар бурхныг үгүйсгэж чаддгүй. Гэхдээ тэд нар гаргаж байгаа сонголтоор бурхныг үгүйсгэдэг. Библи бидэнд юу гэж хэлдэг вэ гэхээр тэр хүмүүсийг хин гэдэг гэж тэр хүмүүс бол бурхны нэрийг ашигладаг атлаа хүчийг нь үгүйсгэдэг хүмүүс юм а гэж хэлсэн байдаг. Бид нар энэ ангилсих биш. Би энэ ангилсих баймаргүй. Би нэрийг ашигладаг. Би нэрийг худалддаг. Би нэрээр нь өөрөө өөрийнхөө бор хотоодыг тижээдэг. Гэхдээ түүний хүчинд бол би итгэдэггүй. Тэрний агуу хүч намайг аварсан, авч явдаг, тижээдэг, титгдэг, бүх ертөнцийн рүү чиглэсэн тэр их төлөвлөгөө түүний гүйцэлдүүл хүчинд нь итгэдэггүй. Ийм замыг бол би сонгоогүй. Хотын сүм ийм замыг сонгогчгүй. Бид нар бол ямар хүмүүсийн ариун цуглалд хിവэрэ байх вэ гэхээр бид нар түүний хүчинд читгдэг, бид нар түүний нэрэнд читгдэг, бид нар түүний үг ба сүнсэнд читгдэг. Тийм л ариун хүмүүсийн цуглалт байх болно. Христийн цус биднийг угаах болтгой. Христийн цус биднийг ямар ч өөсөвгүй, ямар ч үрчлээсгүй, ямар ч тийм толбгүй болтол угаах болтгой. Яагаад гэвэл та нар боддоо хүмүүс түүнийг үгүйсгэж амьдрсныхаа дараа түүний өмнө очиод хүлэн авагдана гэж боддог. Хүлэн авагдахгүй. Би яг итгэдэг хүмүүсийн тухай ярьж байна. Өнөөдөр маш олон итгэгч нар би итгэдэг юм чинь деважинд орно гэж боддог. Би харин тэр хүнд хэлмээр байна. Би л мэдхгүй. Деважин бол түүнд итгэдэг гэж хэлдэг мөртлөө түүний эсрэг амьдрдаг хүмүүсийн цуглуулга юм бол яах юм деважин байж. Тэгвэл там хэнийх юм? Та нар хэлдэг надаа. Там хэнийх юм тэгвэл? Хэрэв бид итгэмжтэй байгаагүй ч гэсэн Англи Библийг харах юм бол бид нар итгэмжт байгаагүй ч гэсэн тэр итгэмжт хിവэрэ байна. Яг тэгвэл тэр өөрөө өөрийгөө үгүйсгэж чадахгүй юм аа. Би өдр болгон л гуйдаг бурхнаас таны аврал байх болтугай гэж. Таны аврал үнэхээр байх болтугай. Яг тэгэл бид нар итгэмжгүй байсан ч тэр итгэмжт гэдэг нь бидний аврал юм. Надаас, танаас, бид бүхнээ зүйл хамаарад тэр бүх зүйлийг зүйлдээ хэлсэн үгэндээ, хийж байгаа зүйлдээ хайрандаа, намайг уралж байгаа ажиллагаандаа, хотын сүмийг барьж байгаа энэ бүх үйл явцтай хэрэг тэр нэг секундын төдийд итгэмжгүй хандсан бол бид нар ямар ч ашиггүй. Бид нар оршин тогтнох боломжгүй гэсэн. Тэм учраас хайрт ахтуус минь ээ. Бид нар өнөөдөр үнэхэрийн ухаантай байх хэрэгтэй болж байна. Бид нар үнэхээр нухацтайж байх хэрэгтэй болж байна. Энэ бол өнөөдөр эцэг сүмтэйгээ ярьж байгаа маш нухацтай яриа гэж бид нар ойлгож авах ёстой. Аав хөвгүүдтэйгээ нэг ширээн дээр суугаад өөрийнхөө эмоциг, өөрийнхөө хүслийг, өөрийн хүслийн сайн сайхан хийгээ шийдэмгий байдлаа илэрхийлж хөвгүүдээсээ юу хүсэж байдгаа харуулж байгаа ийм цаг гэж бид нэр ойлгох ёстой. Бидний амьдралд юу ч тохиолдсон байж болно.
Тэрийг бид нар хажуу тийш нь тавих ёстой. А эдгэрэх хэрэгтэй бүх зүйл битээ санаа зов. Тэр эдгэн, тэр хизээч шархтаа өвгүүдэд дайнд илтэж оруулахгүй. Тэр эцэг минь учраас тэрнтэй ажиллана. Гэхдээ тэр биднүүсийг яг байран дээрээ анхаарлаа төвлөрүүлээсэ гэж хүсэж байна. Хэрэг би өчтөр орой мөнхцэг минь намайг зүрхийг минь өвтгөж байгаа энэ өвдөлтүүдийг би хажуу тийш нь тавиад маргаашийн тулаанд би бэлэн байхыг шийдэж байна гэж шийдээгүй бол өнөөдөр юу болохыг би хэлж мэдэхгүй. Хэцүү. А харин бид нар шийдвэр гаргасан учраас Бурхан миний шийдвэрийг хүчтэй дэмждэг. Ийм л учраас бид нар өнөөдөр түүний хэлж байгаа, ярьж байгаа түүний тэр зүрх, түүний тэр сэтгэл хараа бүх зүйлийг нь мэдэрч авах боломжтой болж байна гэж бодож байна. Надад ярихад их хүнд байна л да. Гэхдээ ямар ч байсан би ярих хэстэй зүйлээ яриад дуусгацсан. Хайртаа минь бид нар танд үнэхээр талархаж байна. Тэгээ бид нар өөрсдийнхөө амьдрал дээр бас хилж байна. Тийм ээ. Таны эдгэрэл, таны эрүүл энх миний амьдрал дээр ирж явна. Таны үнэн ба таны нэгүслийн бялхал миний амьдрал дээр дүүрэн байх болно. Энэ хотын сүмдэр таны цэвэршүүлэлт хийгээд таны эдгэрэл, таны бүрэн бүтэн байдал ирж явна гэдэг би эзэн Есүс Христийн нэрээр ярьж байна. Түүний чуулган, түүний ариун хүмүүсийн цогцлолтон дээр мөнх бурхны үгс биелээ олох цаг нэгэнт иржээ. Учир нь эцэг шийдсэн бөгөөд эцэг өөрөө дайчин мэт урагшаа гарч ирээд үнэхээр зоригт нэгэн мэт хамаг хүчээрээ бүхий л чадлаараа тэр төрөлтөнд бэлдсэн байна. Харин бид нар хоосон салхийг төрүүлэхгүй аваа. Бид нар хаанчлалыг төрүүлэх болно. Бидний амьдралаас юмс төрж гарах болно. Бид нар төрүүлэх болно. Бид нар сайн зэрэг мэт амьдралынхаа альваа саад бэрхшээлүүдийг бид нар өлхөн даван туулна. Бид нар зүрх сэтгэлийнхээ асуудлуудыг даван туулна. Яа гэвэл Есүс та замыг гаргасан учраас Есүс та бидний зүрх сэтгэлийн асуудлыг загалмай дээр шийдсэн учраас загалмай дээр та бидэнд баяр хөөргийг өгөөд бидний уу гашууг авсан. Загалмай дээр та бидэнд магтаал хүндллийг өгөөд та бидний үнсэнд хаягдсан мэт байсан тэр гологдлыг өөр дээрээ авсан. Та бидний хинч ш диавлын хүүхдүүд байсан тэр байр суурийг загалмай дээр хадсан бөгөөд замаасаа зайлуулсан. Харин танаар дамжаад бид нар эцгийн хөвгүүд болсон. Танаар дамжуулаад бид нар түүний өв залгамжлагч нар болсон. Бид нар түүний хувийг хуваалцагчд болсон учраас бид нар таньда талархаж байна. Тийм учраас бидний амьдрал дээр таны үннүүд бат тогтох бөгөөд бүр бялхам дүүрэн байх болно гэдгийг бид нар Есүс Христийн нэрээр ярьж байна. Энэ хотод эдгэрэл нь ирэх болно. Энэ хотод бүтэн байдал ирэх болно. Энэ хотод үнэхээр түүний дүүрэн байдал ирэх болно. Үндэснүүд харах болно. Үндэснүүд гайхах болно. Үндэснүүд эмээх болно. Үндэснүүд чичрэх болно. Учир нь бидний Бурхан эзэн нэгэн шийдсэн бөгөөд тэр өөрийгөө зүтгэлээр хувцлаад дайчин мэт урагшаага гарч ирсэн байна. Халелуя мөнхийн аав. Хайрт эзэн минь та бидний дотор ч гэсэн энэ зүтгэлийг улам өрдөх болтугай. Бидний дотор энэ зүтгэлийг улам өрдөх болтугай. Хэрв хин нэгний дотор дөнгөж асаж ядаж байгаа зул мэт байвал та үлээж унтраахгүй харин ч улам өрдөж асаах юм аа. Та улам өрдөж асаах болно. Та бидний зүтгэлээр мэн шатаах болно мөнхийн эцэг минь. Хараар баян аава танд үнэхээр талархаж байна. Таньда баярлалаа аава. Таньда үнэхээр баярлалаа. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. За, төр суцгаая. За, дэжгүй юу? Сүм цааша үйл ажиллагаагаа маш хэвэн үргэлжлүүлэн авч явах болно. Бурхан өөрийн хэрэгцээтэйгээ бүх зүйлээрээ ханга. Таарын битгий гүжүүд байгаараа, битгий зөрүүд битгий байгаараа. Яагд бол бурхны хийх гэж байгаа ажлын цаг үе шүү энэ. Чухал цаг үед байгаа. Тэгэхээр бурхан өөрийнхөө ажлыг хийгээд дуусгах болно гэсэн үг. Эрт 7 өнөгт Мартин 8-ны баяр болж байгаа. За,
хэдүүлээ сайхан би мэндэ баяр хүрэлцэх үү те Мартин 8-ны мэнд үргэе. Ялангуяа энд сууж байгаа эмгтээчүүд те. За баярын мэнд үргэе. За ирчүүд их хойрог хүргэж байна. Тэгээ би танарт хэлье тэгээд ганцхан өдөр миний ээж сайхан байж миний эмгтээчүүд гоё байдаг өдөр биш шүү. Ганцхан өдөр биш өдөр болгон шүү. Та тийм мэтгэлтэй байгаарай. Таны эхнэр, таны охин, эмэгтэй хүн л бол өдөр болгон хөөрхөн бөгөөд сайн байхгүй юу? Тус ганцхан 3 сарын 8-ны өдөр л миний ээж хөөрхөн бомбааснараа байгаад байдгийн биш. Өдөр болгон тэр надад сайхан байх болно гэсэн үг. Тэгэхээр энд битгий итэг харин сайн зүйл нэтгээсэ гэж хүсэж байна. Тийм учраас үнэхээр сайхан баярлаарай. Эхнэрээ найз залуу, найз хүүгээ одоо юу гэдэг бүхэл эмэгтэйчүүдэд баярлуулах танд явуул байх түгээрээ баярлуулаасаа гэж хүсэж байна гэсэн үг. Үнэхээр юурээсэн баярын өдөр байг гэж хүсэж байна. Тэгээ ер нь хотын сумын эндрийн араас хэлэгдэж байгаа үгэнд та итгэхгүй юм бол та юунд итгэх юм нэ гэдгээ таныг би бодоосаа гэж хүсэж байна. Яагаад гэвэл энд үг хэлэгдэхийн тулд өгөгдсөн тавигдсан болохоос биш зүгээр л танд таалагдахын тулд үг ярьдаг юмаа гэдгийг би таныг аваасаа гэж хүсэж байна. Яагаад гэвэл үг хэлэгдсэн бол тэр биелэх болно гэсэн. Харин таныг би итгээсэ гэж хүсэж байгаа гэсэн. Та итгэдэг бол үгийг аваад та амьдрч чадах болно гэсэн. Харин та энд хэлэгдэж байгаа үгийн эсрэг зогсдог бол хохирлыг нь та амсах болно гэсэн. Яагаад бол бурхан итсэн өдөр хийсэн ажлаа юу гэсэн бэ гээд би өөрөө дууссан гэж хэлсэн учраас юм нь дууссан юм а. Түүнээс тэр эхлүүлсэн юм биш. Тэр хийх гэж байгаа ч юм биш. Харин тэр дууссан учраас байгаа. Тэгэхээр би бол ингэж бодож байсан. Надад юуруусын тослого байгаад би ихтгэлтэй байдаг. Би жишээлбэл Жонтны пастор шиг юм уу, Пилип пастор шиг ярдггүй ч гэсэн юуруусын тослого энд өгөгдсөн гэдээ би ихтгэлтэй байдаг юм аа. Тиймээс би танд хэлээ тэгээд юмыг битгий ингэж өөрийнхөө мэддгээр битгий аваасай л гэж хэлж байна. Бид нар их өөрийнхөө мэддгээр авдаг юм аа. Тэгвэл та хохирох болно гэсэн. Бид сүнсээр амьдрдаг байхгүй юу? Тэмч учраас энд сүнсний зүйл яригддгийг. Түүнээс биш таныг бид механик амьдрал дотор хуучин христчин амьдралаас нэг тий ариун сүнсний үр жимсний 7 ажил дотор сурах гээд байгаа юм биш. Таны амьдралыг байлгах гээд байгаа юм биш. Зүгээр харин бурхны хүсэж байгаа амьдрал дотор таныг байгаасаа гэж хүссэн учраас. Бурхны хүсэж байгаа амьдрал дотор бид байх ёстой юм а. Тийм учраас бурхны ажиллагаа энд явагддаг. Би бол итгэлтэй байдаг. Би өөрийнхөө амнаас гарсан үг нэгүрийн цаана би итгэмжтэй зогсохыг би хүсдэг баг. Яагаад гэвэл тэр хэлсэн бол тэр биелүүлэх болно гэж итгэдэг. Тэмч учраас би Тимот номыг уншиж байхдаа бас юу гэж бодож байсан бэ гэвэл нэг л зүйлийг маш тод хэлж гисэн байхгүй. Чи махан бие дотор байх юм бол миний чамд хилээд байгаа зүйлсийг хизээч ойлгохгүй гэсэн. Нөгөө нэг зүйл нь Есүс Христ ирээд хийсэн ажил нь махан бие дотор биш харин сүнс дотор хийгээ явуулсан юм а гэсэн байхгүй. Тэгээ энэ хоёрын хооронд чи ялгаа гараад байхгүй. Тиймээс эрэг 7 хоногийн туршид илүү их зүйлийг аваасаа гэж хүсэж байна. Тиймээс би түрүү хэлчихсэн санаа нь явэ гэвэл Бурхны тээж явдаг сүнс бидэнд өгөгдсөн юм а. Би бол өөрийгөө Бурхны сүнсийг тээж явдаг хүн гэдэг итгэлтэй байдаг. Зүгээр л би тээж явдаг хүн. Ашигладаг биш. Би тээж явдаг хүн. Тэр утгаараа таны амьдралд таны эргэн тойронд хэлэгдсэн бүх үгэд биелэл олох болно гэсэн. Биднес үл хамааран бүх зүйл хамгийн сайн байх болно. Магадгүй өнөөдөр гүнхтэй юм шиг эсвэл хурц юм шиг зүйлс сүүлийн хэдэн 7 хоногт маш хурц өгөөд өгөгдөж байгаа. Тэгэд үнэхээр юусын баярлаасаа гэж хүсэж байна. Тэгээд юу чад юу байгаагаараа хэн нэгнийг баярлуулаарай. Ганцхан өдөр биш өдөр болгон чи хөөрхөн шүү гэж хэлээрээ бас чи шүү гэж ярьдаг байгаарэ. Тэгээд бурхан үнэхээр өөрийнхөө амьдралыг гэр бүлээд нэр байгуулах. Амен. Үнэхээр харахыг хүсэж байна. Ирхүн шиг байгаасаа цаг ирээсэ гэж үнэхээр би хүсэж байна. Үнэхээр хийсэн амдаа хүрдэг тууштай ирхүн ус гарч ирээсэ гэж би үнэхээр хүсэж байна. Өөрийнхөө зорьсон зорилгыг мэддэг байгаасаа гэж үнэхээр хүсэж байна. Өөрийнхөө хилж байгаа амьдрал дотор зогсч чаддаг нэгэн байгаасаа гэж хүсэж байна. Эмгтэй хүн ч гэсэн
юу хэрэгтэй байгаа ч юм уу, эсвэл ямар нэгэн зүйлийн төлөө амьдрэх биш, харин бурхнаар өөрийгөө чимэг болгож чадсан тийм эмгтээчүүд илүү гарч ирээсэй гэж хүсэж байна. Үнэхээр дотор тал нь нууцлууд нь үнэхээр дэлгэж гарч чадсан тийм эмгтээчүүд, эрчүүд илүү гарч ирээсэй гэж үнэхээр хүсэж байна. Дэлхийд биш, зүгээр л танаа гэр бүлд хэрэгтэй байна гэсэн үг. Амен. Энэ бол бурхны хүсэл юм. Бурхан энийг л хүсэж байна. Үүгээр чин дамжиж танаа гэр бүл таны үндэстэй өрөвдөх цаг ирчээд байгаа хэрэг. Энэ байдлаар ч дамжиж. Түүнээс биш. Миний сайн юм хийсний төлөө биш ээ гэсэн үг. Миний сайн байсны төлөөч биш. Бурхан өөрийнхөө хүссэн юм хийх цаг иржээ. Амен. За тэгээд эртлэн орт уулзцагаая. Сайхан барилцгаагаарай.